За, hi guys, өнөөдрийнхөө бичлэгээр би Happy Day гэсэн бичлэг хийх гэж байна. Тэгэхээр ямар хугацаанд хэдүүлээ найзуудаасаа маш гоё асуултууд асууцгаая. Явцгаая. Төрсөн сэтгэгдэл ямар байна? Гоё юм. Яагаад вэ? Гоё юм. Энэ ямар мэдрэмжгүй юм бэ? Сайн байна уу? Сайн байна уу? Өөрийгөө маш гоё танилцуулаач. Сайн байна уу? Намайг Оюунгоо гэдэг. Би Улаанбаатарт байснаа Шавынгоо шилжиж ирсэн охин байна. Нэгэн эм хүнээс очиж хэдүүлээ асуулт асууцгаая. За, сайн уу? Сайн. Та яагаад нуугдаад байгаа юм? Яа тий? Ичээд байгаа юм уу? Энэ төрсөн сэтгэгдэл маш гоё юм аа. Гоё юм аа. За, баярлалаа. Баяртай. Баяргүй. За, одоо ангийнхнаасаа хамгийн хамгийн нь тодруулъя. За, юу вэ? Ангийн хамгийн ухаантай нь хэн бэ? Хамгийн ухаантай нь хүмүүс удаа. Баярлалаа. За, одоо хэдүүлээ замдаа явж байна. Тэгэхээр замдаа явж байхдаа асуугаагүй асуултуудаа зарим хүмүүсээс нь асууцгаая. Ямар юм гэхээр газар за. Манай ангийн хамгийн заяа ухаантай. Аа, мэдээж манай анги Д нар бол хамгийн ухаантай. Би бас тэгж бодож байна. За, Д нэрийн зан чанарыг илэрхийлвэл та ямар үгээр илэрхийлэх вэ? Би гурван үгээр илэрхийлье. За. Аа, муухай ааштай. Аа, ингээд сонио ааштай. Тэгээд тийм мөрөд сэтгэл байхгүй талтай. Ойлголоо. Гэхдээ сонин ааштай, муухай ааштай гэдэг нь ижилхэн юм шүү. Үгүй, сонио ааштай гэдэг нь бас аймар тийм сонио хогийн зан байдаг шүү дээ. Аа, за, ойлголоо. За, тэгэхээр одоо өөр хүн рүү шилжицгээе. За. Чамаас асуулт асууж болох уу? За, болно. Манай ангийн хамгийн хөөрхөн нь. Аа, Эрэгтэй эмэгтэй хамаагүй шүү. Хоёулыг нь хэлчих үү? Аминзал. За. Өөрөө Нандин цэцэг. Баярлалаа. Хоёр. За, одоо болохоор манай ангийн хамгийн спортчиг. Хамгийн спортлог нь Тэр юм хамаагүй шүү. За. Би хамгийн спортлог нь аймар олон хүүхдээ байгаа байхгүй юу? Миний бодлоор шүү за юу. Төвшөө байна, Гард байна. Тэгээд Амраа байна гээд бага хүүхдүүд байгаа уу? Аа. Ер нь эмэгтэй хүнээс хамгийн манай эмэгтэй хамгийн спорт Хамгийн спортлог нь за, нэгдүг нь Аймаа гэж бодож байна. Манай найз. За, дараагийнх нь Англуна гэж бодож байна. Манай зураглаач хийж байгаа хүн маань. За, иймэрхүү байна доо. Миний бодлоор энэ хоёр л гэдэг. Аа. Тэр бичлэг дээр орохгүй шүү дээ. За. Энэ хайх Одоо бид нар хүссэн газартаа ирлээ. За, одоо үргэлжлүүлж асуулт асууцгаая. Биш буюу мөнгөн цэцэг багшаас асуулт асууцгаая. За, одоо бид нар багшаас асуулт Багшаас асуулт асуусан чинь миний ми Өнөөдөр дараа унтраасан мэлээ. Тэгээд би манай Манай ангийн гэсэн чинь Амар Төвшин байсан гэсэн. Тэгээд шилжчихсэн болохоор хэнийг Төвшин төгсөг гэж хэлсэн шүү. Энэ хэсэг дээр бас ингээд дахиад микээ дараа унтраасан мэлээ. Одоо Буюу элзэгийн ээж нь байхгүй юу? Ээжээс нь юу хамгийн хөөрхөн тус охин гэж асуусан чинь Уран чимэг гэж хэлж байлээ. Тэгээд Уран чимэг аймар хөөрхөн залуухан тийм харагдсан гэж хэлж байсан шүү. За, маш гоё юм. Маш гоё. Гэхдээ юу нь үнсэн болохоос манай хэд дээр доор тоглож гин. Би бол энэ дээр ингээд алхаж чинь энэ дээр шив авир тийм үү гэж л энэ хөөрхөн охинтой алхаа явж гинөө. Тэ? Тэнд гол шүү дээ. Гол пүү тийм шүү. Одоо л яах вэ? Буух уу? Тийш үү. За, тэгээ.. Манай 3 дугаар бие явсан. Юу тэгээд ясанд нь бомбо өгсөн. Миний бомбо. Миний бомбо. Find бомбо. Yes. За тэгээд өшөө тэнцэн байвал бас харуулна гэж найдаж байна. Одоо жоохон амрах га тоглож моглох гээд тийш хүүхдүүд нь явчлаа. Өөрсдийгөө автсан хөнгөө олон. Аа тэгчлээ. За. За нэг сайн байцгаана уу? Тэгэхээр энэ бол Хончин лавгагийн сүлдүү. Ингээд Happy Day өдрөө дуусгачаад гэр лүүгээ харьцгааж байна. Баяртай. Миний бичлэгэнд байсан та баярлалаа.